6 сарын 19-нд өдөр 1 цаг үед би зах дээр явж байтал над руу 99 02 15 31 37 01 тийм дугаараас Монгол Ардын намаас ярьж байна гэсэн. Та хаана, би ингэ зах дээр явна гэсэн. За, хэдэн цагт та чөлөөтэй болох юм гэсэн. Би цагийн дараа гэсэн. Цагийн дараа бараг 2 цагийн дараа би 2 цаг болж гэр дээрээ байж байтал. Тэгээ манай багийн хуулагч Ержинхөө гэж нөхөр нь цаг урт машин жолооч хийдэг, бид нар одоо найзууд. Тэр нэг манайд маш өртөө хүрээд ирж Ержинхөө ярьсан. Тэгээ тэдний хашаанд яваад орсон чинь тэд нар гурван гэр адим дээр мэргэжлийн хяналтын жолоочийн юудэн дээр нэг 67 76 гэсэн лаан 200 байна лээ. Цай ус ууж адил чи гараад түргэн уулзчих гэсэн. Гараад ирсэн чинь хоёр залуу байл. Тэгээ ах ингээд бид нар ингээд намын одоо Ахмад гишүүдтэй хэдэн төгрөг өгч байгаа маа, хэдэн сонгогч байгаас юу хамаараад та нар 100 мянган төгрөг та бид хүний амьтанд хэлээрэй. Та ингээд 100 мянган төгрөг 5 2 авч гэлээ. Тэгээд арын хаалгаараа яв гэлээ. 67 76 гэсэн лаанд 200 их том машин байл. Тийм л юм бас хоёр бандгаар залуу. Тэгээ би Эржинхүүгээс асуусан. Энэ ямар хоёр хүн бэ гэсэн чинь Улаанбаатарт байдаг Чойжаа Хүрлээ хоёрын бие төлөөлөгч нар гэж тэгж л хэлсэн. Одоо би нөгөө хоёр мөнгө өгсөн хүний үзэл таньна..